Дээд зэргийн чанартай бүтээгдэхүүн, тансаг орчин, найрсаг үйлчилгээгээрээ хэрэглэгчдийн таашаалд нийцсэн талархлыг хүлээсэн. Зочлох үйлчилгээний салбарт тэргүүлэгч Энзоко компанийн зочин Бродвей ресторан үйлчлүүлэгчиддээ улам бүр ойртон тав дахь салбараа Хан-Уул дүүрэгт нээжээ. Тус салбар нь ууж буй саруул талбайтай, тамхи татдаг болон татдаггүй заал, гаднаа 30 хүн хүлээн авах гардентай, дээд зэрэглэлийн VIP өрөө болон утасгүй интернетийн бүсдээн дээр нэгэн зэрэг 100-аас 150 хүн хүлээж авах хүчин чадалтай. Зочлох үйлчилгээ нийтийн хоолны чиглэлээр дагнан мэргэжсэн чадварлаг залуусаар багаа бүрдүүлсэн нь эдний бас нэгэн давуу тал юм. Бродвей ресторан нь албан ажлын чухал яриа хэлцэл, анд нөхдийн уулзалт, өдөр тутмын болоод онцгой үйл ажиллагааг зохион байгуулахад нэн тохирсон орчин. Хоолны сонголтын хувьд мэргэжлийн тогоочин хийсэн Ази, Европ, Монгол үндэсний хоолнуудаа сонголтоо хийх боломжтой ажээ. Бродвей сүлжээ ресторан нь цаашид ч үйлчилгээнийхээ чанарыг улам бүр сайжруулахын сацуу. Хэрэглэгчдийнхээ хэрэгцээ шаардлагыг хангах үүднээс шинэ салбар нэгжнээн нийгмийн хариуцлагын хүрээнд ажлын байр нэмэгдүүлэхээр зорин ажиллаж байна. Ингээд тус ресторанаас нээлтээ зарласан ажлын байруудыг танилцуулъя. Энэ ондоо багтаагаад манайх 3 4 салбар нээгдэх төлөвлөгөөтэй байгаа. Манай ерөнхий менежер, үйлчилгээний менежер, зөөгч, мэргэшсэн барьман, ахлах тогооч, ерөнхий тогооч, үндсэн тогооч буюу мэргэшсэн ажилтнуудыг авч байгаа учраас та бүхнийг урьж байна. Эдгээр ажлын байруудад харилцааны өндөр соёлтой, мэргэжилдээ дуртай, өөрийн мэргэжлээр доод тал нь 6 сар ажиллаж байсан туршлагатай, аливаад чин сэтгэлээсээ ханддаг, үнэнч шударга, багаар ажиллах чадвартай байх гэсэн ерөнхий шаардлагуудыг тавьж байна. Тус компанийн зүгээс шинэ ажилтнуудаа шаардлагатай бүхий л сургалтанд хамруулж өсч дэвжих боломжийг олгодгоороо давуу талтай. Тиймдээ ч тус байгууллагын ажиллагсад олон жил тууштай ажиллаж анхан шатнаасаа эхлээд удирдах албан тушаал хүртэл ахиж дэвшсэн нь олонтой. Танд ч мөн энэ боломж нээлттэй байгаа. Манай компани хувьд болохоор хүмүүсийг хүний хөгжлийн төлөө сургалт дотооддоо болон гадаадаас томоохон хэмжээний сургалтуудыг зохион байгуулдаг. Өнгөрсөн хугацаанд Америкаас мэргэжлийн одоо зочлох үйлчилгээний мэргэжлийн экспертүүдийг авчирч компанид уг хүмжсэн сургалтыг зохион байгуулсан, их үр дүнтэй болсон байгаа. Гэх мэтчлэн хүний хөгжлийн төлөө тодорхой хэмжээгээр баазтай, бааз дээрээ суурилан манайхаа ажилчдаа хөгжүүлэх тал дээр анхаарч ажилладаг. Зочлох үйлчилгээний салбарт тэргүүлэгч Зочин Бродвей ресторан эрхэм таныг дээр дурдсан ажлын байруудад урьж байна. Дээд зэргийн тансаг тухтай орчинд найрсаг, туршлагатай хамт олонтой, өрсөлдөхүүц цалинтай ажиллах боломж таны өмнө нээлттэй байгаа. Та тус хамт олныг зориорой. Мөн 91 92 27 тэг 3 дугаарын утаснаас дэлгэрэнгүй мэдээллийг авна уу.